За гишүүдээ өдрийн минь түргээ. Тэгэхээр энэ хүнсний бараан дээр гайл нөөтийн татвар хөнгөлөлт хүлээлнэ гэж оруулж ирж байгаа нь за цаг үеийн шаардлагыг харгалзаад бас орж ирж байгаа баха энийг дэмжиж байна. Гэхдээ хүнсүүдээ аж ахуйн сайдаас бас асууя. Тэр бусад дандаа ямар аж ахуй нэгжүүд энэ хөнгөлөлт хүлээлтэнд одоо хамрагдсан ямар одоо оруулж ирж байгаа бараа бүтээгдэхүүнэ гэдэг юм энд үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнэ нөөтөөс чөлөөлүүлэх гэж хүсэл тавьсан бэ. За түрүү их хамгийн гишүүнд хэлж гээ нэ одоо 39 тэрбум төгрөгийн одоо өнгөлөлт чөлөөлтийг одоо үйлдвэрлэгчд болон импортлогчд бол өгч гээ нэ. Энэ хэрэгээрээ үн буурах уу гэдэг асуудал байгаа. Энэ дээр ямар бодолтой байгаа? Ер нь бол энэ хөнгөлөлт чөлөөлт бол энэ бижиг жидүү нэртэй энэ асуудал байж байгаа. Энийн одоо гол их сурвалж чинь хөнгөлөлт чөлөөлт байсан шүү. Утга алдсан шүү. Замбраагүй байдал болсон. Энэ дээр яг авилах цэцгэлсэн. Та бол одоо хүнсүдийн аж ахуй сайд хийж байгаа хүн. Энийг онцгой ах. Энэ хөнгөлөлт чөлөөлтийг дагаад ямар сигнал өгч ийнү гэхээр бусад бүх салбар бол хөнгөлөлт чөлөөлтийг шаардна. Тэгэхээр дандаа үндслэл тооцоо байх шүү. Чөлөөллөө хөнгөллөө оронд нь хүлээж байгаа тэр нийгмийн хариуцлага бол бусад үүрэг нь юу юм бэ? Дээр нь энэ шударгаар яаж очих вэ гэдэг энэ асуудлыг маш тодорхой болгох хэрэгтэй. Одоо сангийн сайд хэлж байгаа шүү дээ. 500 тэрбум төгрөг бодвол энэ жидүүтэй холбоотой болон тариалын эрхлэлтийг дэмжих сантаа холбоотой төлөгдөх ёстой. Гэхдээ 21 онд 200 ороод ирчих болдог гэж гордож байна гэдэг. Ийм яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мэти хөнгөлөлт хөдөлгөхөөсөө илүүтэй энэ бусад механизмууд эднэр дээрээ ч гэсэн анхаараарай. Ер нь энэ хөнгөлөлт хөдөлгөлтийг тойрсон хүнсүүдийн аж ахуйн салбар бол Монгол Улсын стратегийн салбар. Энийг тойрсон одоо авилик оршиж байгаа нь бодиттой шүү дээ. Ялангуяа сүүлийн 10 жил бол энэ бол За цаг болсон байна. За минь цахан сайдас. За сөхөдөр гүшин асуултанд орёлээ. За энэ хуулиас гадна ер нь газар тариалангийн үйлдвэрлэлд эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд бол бүгд нэмэгдсэн үртгийн албан дотроос чөлөөлөгдөгөө. За жижиг дунд үйлдвэрлэлээр бид нар дэмжиж байгаа энэ хүнд хэцүү үедээ бид нар 7 сарын 1 хүртэл бол зээл төлөлтийн хугацааг нь бол хойшлуулахар шийдвэр гаргасан байгаа. За нийгмийн ярилцлагын хүрээнд энэ аж ахуйн нэгжүүд маань энэ өнгөлтийг авснараа үн өсөхгүй байх, үйлдвэрлэлийн тасралтгүй хэвийн ажиллагаа хангах. За тэгээд нийлүүлэлтийг тасралтгүй байх энэ үргийг л одоо хүлээж ажиллах ёстой. Энэ дээр бид нар бол одоо хамтарч ажиллана гэсэн юм бодолтой байна. За эртэл. За одоо бямцэгт гүшүүн. Гүшүүн бямцэгт. За энэ сая ажлын хэсгийн уралдаа гарсан. За бүх чулууны бүрд орчихш. За хүнсгэд аж ахуйн яамнаас энэ жилийн үед энэ махны код төр ус нэлээн арай нэг улааны үеиг бодвол хамаагүй дээр шийдвэрүүдээ гаргаж байгаа. Тэгтээ 10 гэдгэн компани хятад руу гарах зөвшөөрөлтөө тэр компаниудаар бүх зөвшөөрөл очихдоор нөгөө нэг компаниуд нь бусад 100 гаруй аж ахуйн нэгжийнхаа махыг экспортлохын тулд 6 юан төлдөг, 7 юан төлдөг тэгжээж маха гаргадаг юм болчиход байна. Энэ бол